байцгаана оюутнуудаа. Багш нь өнөөдөр та нарт баттгах хичээл болгож нэг 2 төрлийн видео явуулна. Аль цөөхөн минутаар. За эхний хичээл болохоор Венес улснаас цус авах ажилбарын тухай баттгах хичээл. За энэ нь бол хэрвээ номтой хүүхдүүдийн хувийн 101-р хуудсан дээр байгаа. Венес улс хатгах хэрэглэгдэх зүйлсийн бүрдлийг харуулах гэж байна багш нь. За тэгэхээр вакуум хуруу шилний 50-р гэж эхнийх нь. За энэ бол энэ ягаан вакуум хуруу шилний 50-р харагдаж байна. За дараагийнх нь бэли. За бэлийг та бүхэн мэднэ. Дараа нь эрвээхээ зүү. За эрвээхээ зүү гэдэг маань энд байна. За мөн одоо өнөөдрийн хичээлийн хувьд бол хатгах хичээл дээрийн бүлүүр болон зүүгээр яаж хатгах талаар дараагийнх нь бичлэгдээр оруулна. Энэ бол бас угсраад тавьчихсан байж байна. За спирттэй хөвөн буюу алхах бол пад гэж энэ харагдаж байна. За мөн Монголд өгдүүлж байгаа бас ингэж гарч ирж байгаа. За дараа нь бол аюулгүй хайрцаг. Аюулгүй хайрцаг маань энэ харагдаж байна. Гэхдээ янз бүр байдаг. Жижиг том литрээрээ болон хэмжээгээр өөр байгаа. За энэний хувьд болохоор энэ бүлүүрээр татагчаар хатгадаг энэ аюулгүй хайрцаг байгаа юм. За эрвээхээ зүгээч мөн бас үүн дээр хайж болно. За дараа нь бол туузан наалт. За манад бол одоо нөгөө хуруул энтер наагаад байдаг. За энэ өнөөдөр бол та нарт багш нь энэ наалтыг энэ дресс гэдэг тийм ээ. За яг хатгасан газраа наадаг энэ наалт байж болно. За эсвэл бүр болохгүй бол энэ туузан наалт. Туузан наалтыг бас ариун хөвөн тавьж агаад одоо хатгсан судасныхаа урман дээр наана гэсэн хуруул энтийг бас ашиглаж болно. За тэгээд хог хаягдлын уут маань энд харагдаж байна. За энэ бүх бүрдлүүдийг ашиглаад Венес судаснаас хатгах ажилбар хийгдэх нэ.